Улсын хурлын дарга ихэмгшүүдээ. Улсын хурлд Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 1-ний өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улс Азийн дэд үтсийн хөрөнгө оруулалтын банк хоорондын зээлийн хэлэлцээрийг сорьхон батлах тухай хуулийн төслийг аюулгүй байдлын гадаад талбарын байнгын өрөө 2021 оны 10 дугаар сарын 13-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн байдлахан зээлийн хэлэлцээрийн төслийн их үүсвэрийн нөхцөлийн талаар Улсын хурлын гишүүн Ганбат зээлийн төслийн зарцуулалт, зориулалт, вакцины хадгалалт, тээвэрлэлт, үр дүн, чанарын талаар Улсын хурлын гишүүн Бэйн хамглан COVID-19 цар тахлын вакцины нийт зарцуулалт хэдэн хувийг зээлийн их үүсвэрээс санхүүжүүлсэн, мөн зээлийн хэлэлцээрийн төслийн зарцуулалт, вакцины чанар, аюулгүй байдлын талаар Улсын хурлын гишүүн энэ алтан хувийг Азийн дэд үтсийн хөрөнгө оруулалтын банкны зээлийн хүүгийн талаар вакцины үн, цаашид авах вакцины хэмжээ, төрлийн талаар асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Наранбаатар бага хүүтэй хөнгөлөлттэй урт хугацаатай зээл авах хуулийн төслийг дэмжиж байгааг илэрхийлээд засгийн газрын өргөн тааз зээл авах болцоотой эсэх Өмнө Говь аймгийн Цагаан хад суурьшлийн бүсэд шинжилгээ авахад ашиглаж байгаа оншлуур техник тоног төхөөрөмжийг бусад вонтод ашиглаж байгаатай адил оншлууртай ижил болгох авч байгаа шинжилгээний хариу үнэн зөв гарч байгаад хяналт тавих баталгаажуулах мэдээ мэдээлэлд арилэр хангахад анхаарах Улсын хурлын гишүүн Бэйн хамглан Олон улсын байгууллагын сөнгөлттэй багхуутай урт хугацаатай зээл авч байгааг дэмжиж, хэлцээрийн төсөлд тусгасан заалтуудыг эргэн нягтлах, зээлийн зориулалт, зарцуулалт, бонтууд дээр ашиглаж байгаа техник тоног төхөөрөмжийн хэвийн ажиллагаа, төсөлд тусгасан тээвэрлэлтийн нөхцөл дээр анхаарах. Улсын хурлын гишүүн энэ инк болд зээлийн хэлцээрийг дэмжиж байгааг илэрхийлээд вакцины талаарх мэдээллийг иргэдэд үнэн зөв ойлгуулахад анхаарах. Эрүүл мэндийн яам COVID-19 цар тахлын эсрэг эм гарч байгаа гертнээс судлах, эмийг захиалахад анхаарах. Вакцин хийж эхлснээс хойш бүх зарцуулалтын тайлангаа тавих. Улсын хурлын гишүүн энэ алтан хувийг эрүүл мэндийн яам вакцины бодлогоо тодорхой болгох. Эмийн худалдан авалтыг эмийн компаниудад олгохгүйгээр төр өөрөө худалдан авалт хийдэг байх. Улсын хурлын гишүүн Дэ Ганбат ковидын хуулийн хэрэгжилт өмнө авсан зээлийн зарцуулалтын тайланд нээлттэй сонсох сандыг тус тус гаргасан. Хуулийн төслийг байнгын орны хурлаанд оруулсан гишүүдийн олонх дэмжиж соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм шүдээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 1-ний өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улс Азийн дэд үтсийн хөрөнгө оруулалтын банк хоорондын зээлийн хэлэлцээр яг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орны санал дүгнэлтийг хэлэлцсэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.